Арим дүргийн үзэгчдээ Монголын мэдээ сувг онцлох зочны ярилцлага үзүүлэхэд бэлэн болсон байна. Бид цагийн сэдвэр ярилцахаар засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга амар ойсголон гөрж авчирдан танд орой мэнд хүргэе. За орой мэнд хүргэе. Тэгэхээр засгийн газар он гараад хид хідэн бас өөрчлөлтүүдийг хийхээр төлөвлөж байгаа гэсэн мэдээллийг бол өгөөд байгаа. Тэгэхээр хамгийн ихний асуулт мэрэгжлийн ялтын ерөнхий газрыг татан буулгачлаа. Төрийн хяна шалах хороо байгуулах гэдэг нь үү гэдэг одоо асуулт нийгэмд байна л да. Энэ дээр эхлээд тариулъя. За, юуны өмнө үзэгчдээ орой мэндийг хүргэе. Монгол улсын засгийн газраас 2023 оны төсвийг өргөн барихтаа зэрэгцүүлж мэрэгжлийн хяналтын байгууллагыг өөрчлөн байгуулах одоо хуулийн төслийг мөн одоо дагалдах хуулиудтай хамт өргөн барьсан байгаа. Нийт 92 хуульд өөрчлөлт оруулсан. Нэмэлт өөрчлөлтийг. За, зорилго маань юу вэ гэхээр ер нь мэрэгжлийн хяналтын байгууллагын үйл ажиллагааг шин түвшинд гаргах, хөгжүүлэх. Нэгсэндээ бол энэ хяналт шалгалтын үйл ажиллагааг либералчлах юм бодлогыг бол барьж ажиллаж байгаа гэж ингэж ойлгож байна. 2003 онд байгуулагдсан мэрэгжлийн хяналтын байгууллага мэдээж тодорхой цаг хугацаанд өөрийн үүргээ гүйцэтгэж өнөөдрийг хүргэж ирсэн. Тэгвэр сүүлийн жилүүдэд бол мэрэгжлийн хяналтын байгууллагын үйл ажиллагаа иргэд олон нийтэд аж ахуй эрхлэгч нарт бол хүрч чадхаа болсон. Тэдний итгэлийг даахаа болсон гэсэн үг. Тэгэхээр итгэл даахгүй төрийн үйлчлэгэ гэж бол төрд байх ёсгүй байна. Тэр утгаараа мэрэгжлийн хяналтын байгууллагыг татан буулгаж, за шаардлагатай хяналтын үйл ажиллагааг мэрэгжлийн яамдуудад хариуцлах замаар цаашлаад одоо Монголд хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх замаар хувийн хөвшил төрийн бүс байгууллагуудаар хяналтын тогтолцоог бий болгох энэ зорилгыг бол агуулж ажиллаж байгаа юм байна. Тэний хүрээндээ худалдаа аж үйлдвэрийн танхимын хуулийг эрх 7 оны засгийн газрын хурлаар улсын хурлд өргөн байрна. Ингээд энэ хууль батлагдсны ард дээр 2023 онд маш олон төрлийн хяналт шалгалтын үйл ажиллагааг мэрэгжлийн холбоодод шилжүүлэх боломж үүсэх юма гэж ингээд засгийн газрын зүгээс харж байна. За, засгийн газар бол үндсэн хуулиар хүлээсэн үүрэг буюу ард иргэдэд эрүүл аюулгүй орчинд амьдруулах үүргийнхаа хүрээнд одоо ийм хүнс байгаль орчны голцоо энэ аюулгүй байдлыг хангах чиглэлийнхаа хяналтыг бол зайлшгүй авчилдаг шаардлагатай байна. За, бусад төрлийн хяналтыг бол энэ төрийн бас байгууллагууд шилжүүлэх боломжтой гэсэн ийм байдлаар л тооцож үзэж ажиллаж явна. Төр цомхон чадварлаг болно гэдэг аа энэ мэрэгжлийн хяналтаас эхэлж гин гэж ойлгох чинь дээрэс нь уул уурхаан томоохон компаниудаа бас яг энэ чадварлаг боловсон хүчнэр одоо хангая гэдэг асуудлыг хөндөж тавьж байгаа. Дээрэс нь Эрдэнэс Монгол компани нээлттэй ажлын байр зарлаа штэ. Энд дэр тавс. Тэг ер нь одоо засгийн газар бол томоохон өөрчлөлтүүд буюу шинэ одоо реформыг одоо эхлүүлэх зорилгыг тавьж ажиллаж байгаа гэж ингэж ойлгож байна. Жилдээ дунджаар нэг сая 100 мянган орчим иргэдээсээ санал хүсэлт гомдлыг хүлээж авдаг төр бай. Бүх шатаараа дамжаад гүцэн тоогоо. За, тэрийгэ шийдвэрлж байгаа байдал дээр хангалттай юу үгүй юу гэд үзэхэр төр тайлан тавихтаа бид одоо 90-95% гүйцэтгэлтэй хангалттай гэд тайлан тавьчаад байж итэл чанарын асуудлыг хөндөөд үзэхэр 15-20% чанартай гүйцэтгэл хийсэн байна. Нэгэсэндөө төрдөө хандсан иргэн шаардлагаа хангуулж авч чадсан уу үгүй юу гэд аваад үзэхэд тэр чанар нь 15-20% гүйцэтгэлтэй байна гэсэн. Тэгэхээр энийг бид яаж 90%д яаж 100% хүрсэн гүйцэтгэлтэй чанартай үйлчлэгийг үзүүлдэг болох юм бэ? Ингийн тулд бид ямар төвшөнд хяналт тавьж ажиллах уу гэдэг дээр маш олон талаас ярилцсан. Ингээд төрийн засгийн газрын дотоод хяналтын байгууллагыг байгуулах нь бол зүйтэй. Энэ бол гадагшаага биш зөвхөн дотоод та. Төр иргэндээ үйлчлж чадаж байна уу үгүй юу гэдэг дээр үнэлэлт өгнөлтийг өгч идэв бай. А гэхдээ энэ байгууллагын үндсэн одоо зорилго нь зөвхөн хяналт шалгалтын дээр төвлөрдөг байхгүй. Харин урьдчилан сэргийлдэг, судалдаг, тандан судалгаа хийж чаддаг. За, тэрнээсээ үндслээд үүсч болзошгүй хүн зүртэл, авилгал, бэрхшээл хаана байх уу гэдгийг тодорхойлсны үндсэндэр урьдчилсан арга хэмжээг авдаг байгуулга байя. Нэг ёсондоо энийг одоо үндсэндээ маш товчхоноор тайлбарлаж хэлэх юм бол дөрвөн зүйл дээр ажиллаж болж байгаа юм. Нэгдүгüүрт нь энэ нөхцөл байдал яагаад бий болоод байна вэ? Энэ хүн зүртэл юунаас олж үүсээд байт юм бэ? Энэ хүн зүртлийг үүсэж байгаа шалтгаан хуулиндаа да байгаад байна уу? Тийм ээ. Байгууллагатаа байгаад байна уу? Эсвэл албан тушаалтандаа байгаад байна. А бүр эсвэл иргэн маань төр тандахтаа оновчтой зөв газраа зөв хандж чадахгүй байгаадаас ийм нөхцөл үүсээд байна уу гэдгийг л оншил тогтоодгүй. Хэрвээ хуулинд асуудал байвал хуулийг өөрчилдөг бай. Байгуулгад асуудал байвал байгуулгыг өөрчлөн байгуулах замаар энийг шинжилдэг бай. Албан тушаалтанд асуудал нь байгаад байгаа бол хариуцлагыг тооцдог. А иргэн маань дутуу мэдээлэлтэй бол бид бүрэн мэдээлэл хангадаг бай, туслан зөвлөдөг байя л гэсэн ийм зорилгыг агуулсан байгууллага бол байгуулагдчихна. Төрийн албыг төрлийн алба, танилын алба биш болгоно. Чадварлаг нөгөө цомхон бүтцээр ажиллах тэр бүх шалгуур суйруудыг нь шийдэд өгнөөл гэж ойлгох нь байна зү? Тий, ер нь нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр
За бүгд найрамдах Солонгос улсын КОИКА олон улсын хамтаан ажиллагааны байгууллага. За Сингапурын их сургуулийн дэргэд байдаг томоохон судалгааны хүрээлэнгүүд бас манай энэ төрийн албаны төвшөнд хэд хэдэн төрлийн судалгааг хийсэн байдаг. Нэгдүгээрт нь төрийн бүтэц оновчтой бус байна. Яамдуудын бүтэц, агентлагуудын бүтэц, энэ аймаг орон нутгийн засаг даргын тамгын газруудын бүтэц оновчтой бус байдалтай байгаад байна. Нэгэсэн доо бол одоо магадгүй бидний тодорхойлж байгаа бол 20-р зууны арга барилтай 20-р зууны бүтэцтэй энэ хэлбэр илүү тод харагдаад байна. Гэтэл бид өнөөдөр 21-р зууны дэвшилтэд одоо бүтэцтэй хандлагатай байх тэр орчныг иргэдмээр хүсэж байна гэдэг. Нэгдүгт дүнэлт гарч ирж байна. За 2-дугаарт оронтоо хэт их данхаасан байна. Оновчтой бус байна. Хүнд зориулсан байдлаар оронтоог бол бий болгосон. Энэ хандлага бол нийтлэг байна. 30 хүн суугаад хийчих ёстой газар 50 хүн ажиллаж явах жишээтэй байна. Энийгээ одоо дахиж инженерчлэл хийгээч, шинээр бүтцээ хийгээч гэдэг дүгнэлтч гарсан, судалгаач гарсан. За 3 дугаарт нь төрийн албанд ажиллаж байгаа албан хаагчдын чадварын асуудал. Төрд ингээд орхтой хүн бол төрийн албан шалгалтыг нэг удаа өгөөд насан туршдаа төрд ажиллах эрхээ авч чаддаг. Тэгэхээр энийг яагаад жил болгон аттестатчлал явуулж болдоггүй юм боيو? Ур чадвар дээр суурилсан судалгааг тогтмол яагаад хийж болдог юм? Ур чадвар дээр суурилээд тэрнээс нь амарсан цалингийн системийг яагаад тогтоож болдоггүй юм бэ? Өргөнд үйлчилж байгаа ёс зүй, хандлага тэр ур чадварыг нь үндэслэсэн ухаалаг үнэлгээний системтэй төрийг яагаад бий болгож болдгүй юм бэ гэдэг. Ийм зүйлүүд гарч ирсэн учраас бид одоо энэ судалгаанаас гарсан дүгнэлт судалгааны дүн зэргийг харгалзан үзэж энэ өөрчлөлт байгуулах ажлыг хийх ёстой гэж ингэж үзэж байна. Одоо цаг хугацаач гэсэн бас хоцорж байна. Ард иргэд мэн энийг хурдтай хийхгүй байгаа учраас бүхэмдэж байна. Талбай дээр цугулж жагсаж байна. Төрөөс авах ёстой үйлчилгээгээ бүрэн хангалттай хэмжээнд авч чадахгүй байгаа бүхэмдлээ маш олон төрлөөр илэрхийлж байна. Тэгээ энийг бол Монгол Улсын засгийн газраас ер нь иргэдийнхээ тавьж байгаа асуудлыг бол бүрэн хүлээн зөвшөөрч асуудлыг богино хугацаанд зөв шийдвэрлэх ёстой гэж ингэж болов зорж байгаа. Тэгэхээр энэ үйл ажиллагааг ялангуяа манайхан сүүлийн үед энэ уул уурхайн салбарын хулгай болох гэхээр газар авсан байна. Тэгэхээр уул уурхайн салбараа цэгцлэечэ гэдэг шаардлагыг бол иргэд тавиад байгаа ш. Тэгэхээр энэ цэгцлэх ажлыг Эрдэнэс Монголоос эхлүүлж гэнэ гэж ойлгож байна. За яг зөв. Тэгэхээр одоо яг миний ярих 3 дахь сэдэв маань энэ Эрдэнэс Монгол компани өөрчлөлт байгуулалт холбоотой асуудлыг хөндөж байгаа. Эрдэнэс Монгол компани байгуулагдаад үндсэндээ 15 дахь жилдээ орж байна. Тэгэхээр 15 жилийн хугацаанд одоо яг юу бүтээж амжуулваа гэд харахаар бас учир тутагталтай зүйл их олон байна. Нэгдүгээрт нь одоо яг өөрийн удирдлаганд байгаа охин компаниудын компани засаглалыг сайжруулах тал дээр анхаарал тавьж ажиллаж чадсангүй. Гадаа дотоодын хөрөнгө оруулалтыг татаж хамтарч одоо улс орныхоо эдийн засгийг тэлэх энэ бодлого дээр үүргээ бас хангалттай хэмжээнд гүйцэтгэж чадсангүй. За Эрдэнэс Монгол дээр суурлаад баялагын сан, хөгжлийн сан бий болж цаашдаа ард иргэдийн амьдралд бодиттой хөв нэмрийг үзүүлэх нийгмийн олон салбарт хөрөнгө оруулалтыг хэрэгцээ шаардлагыг хангах хэмжээнд нь хийж эхлүүлэх гэдэг их олон том зорилго тавьсан боловч өнөөдрийг хүртэл бас хангалттай хэмжээнд хийж чадсангүй. Мэдээж тодорхой төвшний амжилт бол байгаа. За тэгэхээр засгийн газрын зүгээс одоо юу гэж үзэж байгаа вэ гэхээр Эрдэнэс Монголыг олон улсын төвшөнд буюу гадаадад дотоодод хөрөнгө оруулалтыг босгож чаддаг менежментийг хийдэг цэвэр менежментийн компани болгож өөрчлөлт байгуулах асуудлаа бол шийдье гэдэг нэг мөр шийдье гэдэг зорилгыг тавьсан. За энэ хүрээндээ бүтц бүрэлдэхүүнтэй холбоотой асуудлыг шинчилье гэдэг зорилготойгоор энэ 7 оны 2-р өдөр төлөөлөл өдөртх зөвлөлд нь хуралдаж бүтцийг шинээр баталсан байна. За Эрдэнэс Монгол бол үндсэндээ 7 газартай 7 хилцтэйгээр үйл ажиллагаагаа явуулна. 7 газарт бол үндсэндээ менежмент хийх зорилго бүхий. Нөгөө талаасаа охин компаниудын стратеги төлөвлөлтийг толгой компанидэр бодиттой бий болгож гаргаж ирдэг буюу улс орныхоо хөгжлийн бодлоготой уялдсан концепцийг тэр төрлийн өмчит компаниуд аль аль шатанд авч явдаг байх нөхцөл зүйрийг хийх зорилготой бүтцийг хийчихэж байгаа. За энэ бүтэц бол нэлээд чадварлаг ажилтан албан хаагчтай байх шаардлагыг дагуулж байгаа гэсэн үг. Тэгэхээр төрийн зүгээс засгийн газрын зүгээс бол энэ бүтэцэд зориулсан энэ бүрэлдэхүүнийг бүрдүүлэхдээ олон нийтийн дундаас манай залуучуудад бас амжилттай гадаа дотоодод боловсрол эзэмшсэн өөрсдийнхөө мэрэгжилд тодорхой хэмжээнд мэрэгшсэн чадвартай ажиллах боловсон хүч юм бол хангалттай байгаа учраас нээлттэйгээр сонгон шалгаруулж үзье гэж. Ирэх 7 хоногт үндсэндээ ямар компаниуд яаж зохион байгуулж олон нийтэд ил тод явах вэ гэдэг бүх асуудал тодорхой болно. Ингээд 1 сарын 2-ноос 1 сарын 16-ны хооронд бүртгэл явагдаад 1 сарын 20-ноос 1 сарын 25-ны хооронд хоёр шатны сонгон шалгаруулалт нь явагдсны үндсэн дээр
энэ Эрдэнэс Монголын 88 ажлын байран дээр одоо альбан тушаалтан цамлагдах нөхцөл нь бүрднэ гэж ингэж харж байгаа. Тасаа хэллээ шүү дээ. Маш олон залуучуудыг одоо шинэ одоо соргаг тэр мэрэгчлэнүүдийг сонгож авна гэж. Гэхдээ манад энэ бас худлаа агаад байдаг шүү дээ. Нэг даргын танил ч юм уу, нэг дарга хүүхдээ ч юм уу оролцсон, нэг сайд хүүхдээ чигцэн. Энэ тохиолдол бол өнөөдөр манад маш их байдаг. Ялангуяа төрийн албанд өндөр цалинтай авал урхаан компаниудад. Тэгэхээр энэ асуудлыг яаж зохицуул? Яг 2-3 талтай. Ер нь бол би түрүүн хэллээ төрийн оролцоогүйгээр хүний нөөцийн удирдлагын компаниуд бас байна. Монголд одоогийн байдлаар бидэн дээр ирсэн мэдээлэлээр 5-6 компани байна. Эдгээрийг энэ худалдаа аж үйлдвэрийн танхим зохион байгуулад нэгд өдр албан олцолтуудыг бид хийх гэж байна. Ингээд төр бол яг хөөр зөвхөн хяналт тавих байдлаар оролцсон. Гол зохион байгуулалтыг нь энэ хүний нөөцийн удирдлагын компаниуд ихтэй сургуулиудын эрдэмтэд профессоруудыг оролцуулсан байдлаар төрийн оролцоо байхгүй гэсэн. Зохион байгуулж өгнө гэсэн. Төр бол зөвхөн хяналт тавих хэмжээнд оролцсон. Ягаад гэвэл бид энэ төрийн эмчин компаниудад хийх гэж байгаа өөрчлөлтөө төр өөрөө амжилттай болохыг хүсэж байна. А энэ том зорилгыг тавьчаад энэ тунд бид одоо танил тал тийм ээ албан тушаал эрх мэдэл улс төрийн нөлөөллөгийг оруулаад эхлэх юм бол бидний зориуд байгаа шинжилэл өөрчлөлт одоо бүтэхгүй гэдэг нь бол ойлгомжтой. Цаашдаа ард иргэдийн зүгээс төрд итгэх өнөөдөр солирцсан байгаа энэ итгэл улам бүр солирох нөхцөл рүү явах аюултай учраас бид энэ дээр илүү хариуцлагатай хандах ёстой гэж зорж байна. Гэтэ энэ тогтолцоог бид хэвшил болох ёстой. Төр заавал өөрөө тийм бүтцийг бий болгож тэр сонгогчлалтыг хийдэг байх шаардлагагүй. Төр захиалгаа өгөөд тэр HR-ын компаниуд зохион байгуулалтыг хийгээд сонгогчлалтыг хийгээд өгчтөл байх ёстой. Гагцгүй тэр HR-ын буюу хувийн хэвшлийн хүний нөөцийн удирдлагын компаниуд мань зарчимтай шударга ажиллах ёстой. За тэр үнэлгээ болон сонгогчлалтын процессыг олон нийтийн нүдэн дээр ил тод явуулдаг байх ёстой. За тэр бүрэлдэхүүнд нь мэрэгжлийн эрдэмтэд судлаачд, доктор профессорууд орсон байх ёстой. Бидний зүгээс тавьж байгаа шаардлага эрдөлийн харин хяналтыг бол төр ямар төвшөнд явж байгааг нь хянана гэсэн. Сайд дарга нар нөлөөлөхгүй байх боломж гэдэг юм уу тэр журманд нь оруулаад тавих юм. Журманд нь оруулаа сонгон шилралтын журмаар хийчихнэ. Хоёрдугаарт нь энэ 7 оны засгийн газрын хурлаар ерөнхий сайд бас нэг том чухал үүргийг өгсөн. Би бас хэвлэл мэдээлэлээр олон нийтэд мэдээлсэн байна. За тэр юу вэ гэхээр улсын хурал засгийн газрын гишүүн дэд сайдын албан тушаал ашиж байгаа энэ улс төрийн албан тушаалтнуудаас ард иргэд мэн бол ёс зүг ихээхэн хэмжээнд шаардж байна. Ёс суртахуунтай ард иргэд юм уу олон төмнийхөө өмнө хүлээсэн үүргийг нэр төртөө биелүүлдэг байгаа ч гэдэг ийм зүйлийг шаардж байгаа нь нууц биш. Алхам тутамдаа шаардж байна тийм ээ. Тэгэхээр энийг одоо хэрэгжүүлэх эхлэл болгож энэ өндөр албан тушаал хашиж байгаа этгээдүүдийг энэ албан тушаал хашиж хугацаанд хамаарал бүхий этгээдүүд нь нэгдүгээрт төрийн захиргааны болон төрийн өмчийн компанид шийдвэр гаргах төвшөнд өдөрдох албан тушаал хашихгүй гэж гарын үсэг зурдаггүй бай, шийдвэр гаргадаггүй бай. Тэр харин мэрэгчлэтнэр юм уу бусад төвшөнд ажиллах нь бол мэдээж одоо нээлттэй хүний эрхийн асуудал учраас тэр дээр бол нээлттэй гагцгүй 100% тэгж ажиллахгүй байх тэр зарчмыг тогтоход. Хоёрдугаарт тэр улсын их хурал засгийн газрын гишүүн дэд сайдаар ажиллаж байгаа этгээдүүдийн өөрийн эзэмшлийн болон хамаарал бүхий этгээдүүдийн эзэмшлийн компани төртөө тендерийн болон худалдаа авалтын үйл ажиллагаанд оролцдоггүй байх. Энэ зөвцөлтийг хийгдэг үүрэг өгсөн. Тэгэхээр эх 7 оны засгийн газрын хурлаар буюу 28-ны өдрийн засгийн газрын хурлаар энэ хуулийн өөрчлөлтийг засгийн газраас улсыг өргөн барина. Нэг сарын 17 хавьд одоо улсын хурлын чуулган, намрын чуулган завсарлах тийм хугацаатай байлээ. Энэндээ багтаж энэ өөрчлөлтийг баталчих байхаа гэж одоо бидний зүгээс бол найдаж байна. Тэгээ цаашдаа аль болох л одоо нэг олон нийтийн энэ дургуутцал бүхнэлийг төрүүлж байгаа бусдаас илүү боломжийг те шударга бус байдлыг бий болгох гээд байгаа энэ орчин нөхцөлийг засад залруулахын төлөө бүхэл цаг үед одоо засгийн газар санаачилгаа гаргаж ажиллана гэсэн. Тэгэхээр яг ийм байдлаар одоо Эрдэнэс Монголын шинэ зохион байгуулалтанд бид бол онцгойлон анхаарна. За Эрдэнэс Монголын энэ шинэ одоо ажилтан албан хаагчдыг сонгон шалруулах үйл ажиллагаа амжилттай болсны үндсэндээр цаашлаад Эрдэнэс Монголын харьяанд байгаа нэг 30 орчим охин компани байна. Энэ охин компаниудын бүтц бүрэлдэхүүнтэй холбоотой асуудлыг яг ийм зарчмаар өөрчлөлт шинжилгээ ажлыг бол 23 оны эхний хагас жилдээ бол багтааж амжуулж хийнэ. За мөн дээрэс нь төрийн эмчийн бодлого зохицуулалтын газрын харьяанд байдаг аймаг орон нутгийн аз заагаас өсвүүлээд бас нэг 60 орчим төрийн эмчит компани байдаг. Гэхдээ эдгээр компаниудын яг өнөөдөр бол бараг 70 орчим хувь нь ашиггүй ажилдаг. Нэгэсэнд бол төр зайчгүй хэрэг шаардлагатай үйлчлэгийг авч явдаг. За нөгөө талдаа бас тодорхой хэмжээнд ашигтай ажилдаг төрийн эмчит компаниудын
бүтэц, удирдлага, бүрэлдэхүүний асуудлыг бас энэ зарчмаар шинжлэх ажил зохион байгуулагдана гэсэн үг. Тэгээд энэтэй холбоотойгоор эх нэгдүгээр Монголын хөрөнгийн биржийн 34 IPO хийх ажил зохион байгуулагдана. За зорилго бол хөрөнгийн биржийнхээ 34%-ийг олон нийтийн хараа хяналтанд өгье. Олон нийт мэн өөрөө хөрөнгийн биржийн зохион байгуулж байгаа энэ IPO гаргах хөвчлөлийг хийх үйл ажиллагаанд хяналттай байя л гэж. Тэр олон нийтийн хяналттай болсон хөрөнгийн биржээр төрийн өмчийн компаниудын IPO хийх ажлыг зохион байгуулна. За яг энэ одоо олон нийтэд нээлттэй болохтой одоо холбоотой бас асуудлууд яа одоо мөнгөтэй хитгэн хүн байна. Ард иргэд бол тэр нээлттэй олж байгаа хувьцаа арилжаанд оролцох боломжгүй байна. Тэгэхээр нөгөө нэг хулгайл луйрдад авсан мөнгөөрөө буцаага төрийн өмчийн компаниудыг авчих юм биш үү гэдэг хардлага төрөөд штеп. Энийг яаж зохицуулах вэ? За төрийн өмчийн компаниудын хувьчлал буюу IPO гарах үйл ажиллагаатай холбоотой хязгаарлалттай хуулийг баталсан байна. Жишээ нь одоо 5% илүүгээр нэг хувьцаа эзэмшигч хамаарал бүхий этгээдүүдэрээ тохируулж авах боломжгүй хэлбэрээр зохицуултыг хийсэн. А энэ бүх зохицуулт үйл ажиллагаанд маш өндөр түвшний хяналтыг хөрөнгийн бирж, тэр андроидтрин компаниуд бол зохион байгуулж хийх ёстой. За ингээд ер нь бол хувьчлалын үйл ажиллагааг яг өөрөө чи асуудаг зөв хэн нэгэнд 5% эрхтэй байдлаар хөрөнгө чинээтэй монополь үүсгэсэн байгаа хэсэг бүлэгт илүү боломжтой хэлбэрээр хийхгүй гэдгийг л Монголын төр зорж байгаа гэсэн үг. Тэр ч утгаараа эхлээд бид хөрөнгийн биржийг олон нийтийн хараа хяналтанд авчиж өгье гэж. Тэр олон нийтийн хараа хяналтанд орсон хөрөнгийн бирж дараа дараагийн төрийн өмчийн компаниудад хувьцаа гаргах IPO хийх ажлыг зохион байгуулаад явуучна. Тэгэхээр нөгөө төр дангаараа хийгээд юм уу бас л нөгөө олон нийтийн хардлт сэрдэлтэн дунд явдаг энэ үйл хэрэг багасах баха. Олон нийт мэнь өөрөө өтөвтэй хяналтаа тавих хэвээр боломжтой болох байхаа л гэж бидний зүгээс зорж ажиллаж байна. За ер нь бол засгийн газар 21 оноос хойш энэ төрийн өмчөд байгаа компаниг нэгдүгээрт нь олон нийтийн хараа хяналтанд хөргий оруулъя. Хоёрдугаарт нь аль болох цөөлё. Цаашдаа төр ерөөсөө юм аж ахуй үйлчилгээний бизнес хийдгээсээ татгалзъя. Ямар хэлбрээр ямар цаг хугацаанд өмчлөлд авичин шилжүүлэх боломжтой вэ гэдэг энэ зөв оновчтой хэлбэрийг сонгож байгаа. Гэхдээ мэдээж одоо сүүлийн 2-3 жилийн хугацаанд энэ ковид болон энэ Орос Украины нөхцөл байдлаас үүдэлтэйгээр эдийн засгт бол хаа хаанаа хүндрэл бэрхшээл үүсцэн. Гадны талдаач үүсцэн байна. Дотор талдаач бас ийм нөхцөл үүсцэн. А энэ эдийн засгийн нөхцөл байдлыг хөрөнгийн бирж зөв үнэлж ямар цаг хугацаанд нь ямар хэмжээний төрийн өмчит компаниг IPO хийх вэ? Тэр нь иргэдийн худалдаа авах чадварт нийцэж иргэдийн гар дээр хүрч чадах уугүй гэдэгт бодит үнэлгээд үнэлт хийсэн үндсэн дээр зохион байгуулагдана л да. Тэгхгүйгээр ингээд юу юуггүй шуурх шуурж байгаа юм шиг бүгдийг нь оруулж ирээл зөвхөн мөнгөтэй хэсэг нь авах боломжийг бүрдүүлнэ гэж болов ойлгож болохгүй. Засгийн газар тэрнээс бол татгалзна. 30 жил явж ирсэн тогтолцооны гажууд л одоо яг эдэбээр болоод тесэрж штэ тий. Өнөөдөр нийгэм ямар нөхцөл байдалтай байж чинь. Тэгэхээр засгийн газар яг энэ одоо бүтцийн өөрчлөлтүүдийг энэ реформуудыг хийснээр яг энэ 30 жил яваад ирсэн алдааг засах залруулах боломжтой гэж бодож байна уу? Жишээлбэл одоо яг баялгийн уулга дээр засгийн газар өөрөө шүглүүлээсэн гэж байгаа боловч ингээд замхарчих үед нөгөө нүүрсний хулгайчдыг илрүүлэх ажил чинь юу болж байгаа юм бэ? Ингээд зогсчих юм уу гэдэг асуулт бас байна л да. Тий. Зөв хууль хяналтын байгууллагт бол бүх асуудал шилжсэн байгаа шүү дээ. Засгийн газрын зүгээс бол бүх шатны байгууллагынхаа байгаа бүх баримт мэдээлэл материалыг хууль хяналтын байгууллагт шилжүүлсэн. За тэгэхээр цагдаа болон цагдаагийн эдийн засгийн гэмт хэрэгтэй тэмцэх нэгж авилгалтаа тэмцэх газар бол одоо хямчилгалт үйл ажиллагаа явуулж мөрдөн байцаалт үйл ажиллагааг явуулж байгаа гэж бидний зүгээс ойлгож байгаа. За эдгээр хууль хяналтын байгууллагуудын үйл ажиллагааг бол маш өндөр хурдтай явж гин гэж засгийн газрын зүгээс харж байна. Маш олон тооны мөрдөн байцаагчдыг тал талаас татан төвлөрүүлээд бүх төвшөнд энэ мөрдөн байцаалт үйл ажиллагааг явуулж байна. Энэ нүүрстэй холбоотой асуудал дээр мэдээж одоо маш олон төрлийн бодиттой болон бодит тус мэдээллүүд нийгэм сенсац болоод гарцсан байгаа. 44 их найтын хулгай явагчаа гэж анх зарлагдсан. Тэрнээс хамаарад нэг иргэнд одоо хэдэн сая төгрөг оногдох юм бэ гэдэг асуудал хөндөгдөж олон нийтийг бол ингээд төрөгдүүлсэн мэдээлэл рүү хитэх явуулсан. За яг бодит байдал дээр ямар нөхцөл байна вэ гэдгийг засгийн газрын зүгээс энэ нүүрсний үйл ажиллагааг тойрсон төрийн байгууллагуудын бүх том мэдээллүүдийг нэгтгэхэд нэгдсэн нэг мэдээллийг бол хэвлэл мэдээллийн байгууллагынханд ч өглөө, хууль хяналтынханд ч өглөө, улс төрийн намууд, улсын их хурлын гишүүдэд бүх төвчнүүдэд бол хөргүүлсэн байгаа. Нэг том дутагдал байна манай төрд. Маш олон төвчний байгууллагууд өөр өөр том мэдээлэлтэй тэрийгээ бас баталж нотолж чаддаггүй. Тэрнээсээ болоод
улс төрчдийг буюу улсын хурлын гишүүдийг зарим талаар засгийн газрын гишүүдийг бодит тус мэдээлэлээр хангахдаг. Нөгөө бодит бус мэдээлэлээр хангагдсан улсын хурлын гишүүд илүү нөгөө бидний ярьдгаар популист маягаар олон нийтэд сенсац хүргэх зорилготойгоор асуудал тандчдаг. Ингээд иннээсээ нөгөө олон нийтийг одоо юу гэх юм те тайван бус байх нөхцөл рүү оруулдаг. Тэр дээрээ дөрүүлж улс төр хийгээд яваад байгаа. Ийм л байдал тунд явж байна. А эргээд нөгөөдхийн засаг залруулж гэдэг юм уу бодит тоо мэдээлэл ойлгуулах гэхэд ихэр иргэд маань хүлээж авдаг. Та нар удлаа ярьж байна. Ягаад гэвэл тент чинь тэгж ярьсан. Ягаад гэвэл тент тэгж ярьсан гэдэг ийм л нөхцөл төр. А гэхдээ энийг засгийн газрын зүгээс нөгөө бодит тоо мэдээлэлээр бүрэн хангуулах зорилготойгоор нэгдүгээр хууль хяналтын байгууллагуудад бүх мэдээлэл гаргаж өгч, хоёрдугаарт нь Эрдэнэс тамтлогийн компани өнгөрсөн хугацаанд хийсэн нүүрс олборлолт, тээвэрлэлт, борлуулалт, за улсад төлсөн татвар зэрэг бүх үйл ажиллагаан дээр нь олон улсын аудитын байгууллагыг оруулчих. За энэ зар бол Эрдэнэс тамтлогийн компаниас олон улсын зар тавигдсан. Он гараад одоо сонгоншлуулалт өгөлд явц болох байх. Ингээд одоо олон улсын хараат ус аудитын компани орж ирээд тодорхой хугацаанд зөвхөн бидэнд ирж байгаа урьдчилсан мэдээлэлээр бол 4-6 сарын хугацаанд энэ аудитын үйл ажиллагаа явагдана гэж. А энэ аудитын үйл ажиллагаа явагдсанаар нэгдүгээрт хоёр ачаал бүтэлттэй болчих. Нэгдүгээрт олон нийтийн зүгээс хууль хяналтын байгууллагын зүгээс бодиттой тоо мэдээллийг олон улсын хараат ус аудитын 10 их найдаа яриад байгаа. Тэр олон улсын аудитын хараат ус байгууллагын дүгнэлтээр тодорхой болчих. Хоёрдугаарт ард иргэд мэж гисэн. Нөгөө нийгэм сенсацлагдаад зарлагдсан олон янзын тоо аль нь зөв байсан юм бэ гэдгийг хараад авчна. Гуравдугаарт энэ 10 гаруй жилийн хугацаанд Эрдэнэс тавтлогийн компани аль нэгж дээр нь ямар ямар төрлийн тоглолтлууд гарсан бэ гэдгийг Монголын ард түмэн засгийн газартаа бас бүгдээрээ олоод харчих боломж бүрдэх юм байна. За дөрөвдүгээрт нь хэрвээ энэ тавтлогийн компанийхаа үнцнийг өсгөё. Олон улсын төвшөнд одоо IPO гарах ажлыг зохион байгуулъя гэж одоо үтсэн тохиолдолд энэ олон улсын аудитын байгууллагын хийсэн үнэлэлт дүгнэлт бол бидний шин төвшөнд гарах боломжийг гаргачихж байгаа. Яг үргэдэм байх зүгээс энэ тавтлогтой холбоотой IPO гарах асуудал дээр хоёр янзаар ойлгоод байдаг. Нэгдүгээрт олон улсад гараад явчихаар иргэд бидэнд боломж олдохгүй. Нөгөө олон улсын уу гадны хөрөнгө мөнгөтэй компаниудад авчих юм шивс гэдэг нэг айц байдаг. Тэгэхээр яг Монголын төрд бол хоёр сонголт байгаа юм л да. Нэгдүгээрт одоо иргэдтэй энэ хувьцааг тодорхой хувийг нь одоо 1072 шиг хоорондоо арилжаалах боломжгүй хэлбрээр нь эзэмшүүлээд Эрдэнэс тавтлогоо өнөөгийнхөө байдлаар бизнес хийгээд явах нэг боломж. Эс бүгөөс олон улсын төвшин томоохон хэмжээний хөрөнгө оруулалтыг татаад өнөөдрийн байгаа 1072 хувьцаач тэр үндсэн Эрдэнэс тавтлогоо компани өөрийн үнэлгээ хөрөнгөч тэр одоо хэд дахин өсөд явах боломжийг бүрдүүлэх боломж байгаад байгаа. Яг үгээр цэвэр бизнес талаас нь ярих юм бол олон улсын зах зээл дээр IPO гаргах нь бол аль аль талаас нь илүү гэж эдийн засгчид бол бараг 90% үздэг. А зөвхөн ард иргэдийн зүгээс бол илүү 1072 хувьцаа хэлбрээрээ эзэмшээд байжих сонирхол бас тодорхой хэмжээнд байгаад байгаа нэг юм хоёр талтай. Гэхдээ засгийн газрын зүгээс бол аль аль нэг нь судалж явж байна. Аль нэг талд нь эцсийн шийдвэр бол гараагүй байна. Эрдэнэс тавтлогоо компаниас гадна уул уурхаан компаниуд дээр бас ийм хулгай байдаг юм биш үсттэй. Энд дээр жишээлбэл засгийн газраас судалж үзэж байгаа судлууд юу байна? Засаг бол бас хууль бусаар хувьчилсан хит хитэн одоо компаниудыг бол буцааж авсан маар төхөлдөл тахны төмөрлөг Эрдэнтийн 49%. Ер нь зүгээр яг нэг л юм нийтлэг ойлголт байгаа. Тэрнтэй бас санал нийлдэг. Ер нь ард иргэдийн зүгээс бол төрийн өмч гэж байх шаардлагагүй маа. Төрийн өмчийн компани гэдэг одоо хэсэг бүлэг нөхдөд очиод томилогддог тэнд ашиглан тогтмол хийгдэж байгаа гэдэг. Энэ бол зарим талаараа бас нотлогддог их баг хэмжээтэй байх нь хамаагүй ямар нэгэн байдлаар одоо давуу ирэх боломжийг олоод байгаа тийм зүйл ажиглагдаад явж идэг. Жишээ нь одоо хэрэг эрхлэх газрын даргаар очиод засгийн газрын 340-р тогтоолыг одоо засгийн газарт оруулж баталсан байдаг. Тэр юу гэхээр төр ерөөсөө аж ахуй үйлчилгээний бизнесээс ангид байхын төлөө бүх хичээл зүтгэлийг гаргая. Тэгэхээр нэгдүгээр чинээр аж ахуй тооцоотой төрийн өмчит компани байгуулах асуудлыг таслан зогсоё. Хоёрдугаарт нь боломжтой компаниудыг хөвж хилжүүлээ. Бүр боломжтой татан болох шаардлагатайгийн татан болгоё гэдэг юм зорилгоо агуулж явж байгаа. Тэгээ энэ хүрээндээ засгийн газрын хэрэгжлэх газрын дэргэд байсан 4 аж ахуйн үйлчилгээ үйл ажиллагаа явуулдаг байсан нэг жиг татан болгоцсон. Засгийн газрын дэргэд хэвлэх үйлдвэр байдаг байсан тэрийг бас татан буулгалаа гэдэг яг мэдээж цаана хэд хэдэн хүн ажлын байргуу болж байгаа. Гэхдээ тэдгээр хүмүүс бол мэрэгчлээ болсон хүч учраас хувийн хөвчөлд олдохгүй байгаа боловсон хүчний нөөцийг бүрдүүлэх бас нэг том боломж шүү дээ. Тэгэхээр яг ийм чиг хандлага руугаа бид ороод эхлэхээр боломж бол илүү харагдчихэйн. Тэгэхээр одоо Эрдэнэс Монгол компани харьяанд байгаа 30 гаруй охин компани байхад
яг өнөөдрийн байдлаар 4-с 6 компаниг татан болох шаардлагатай. Харамсалтай нь яг нөгөө хувийн хөвшөлтэй хамтарч байгуулах гэрээ хэлцэл хийсэн мөртлөө өнөөдрийн хүртэл үйл ажиллагаа явуулж ирээгүй гэдэг ч юм уу. Тодорхой өвн хувийн хөвшлөөс юм уу зарим нэг хөрөнгө оруулагчаас хамаарсан учраас төр дангаараа шийдвэр гаргаад татан болгочих болдоггүй. Гэхдээ одоо бол яриа хэлцэл дундаа явж байна. Нэгдүгээр үйл ажиллагаа огт явуулдаггүй. Тэгсэн мөртлөө жилд одоо Эрдэнэс Монголоос 500-аас нэг тэрбум төгрөг аваад зөвхөн цалин тавиад төсөл хэрэгжүүлж байгаа нэрээр явж идэг зарим нэгжийг бол татан болох нь бол зөв гэж үзэж байна. Төрийн өмчийн арьянд байгаа бас хэд хэдэн байгууллагыг татан болох ёстой. За тэгээ хувийн хөвшилд үйл ажиллагааг нь аваад хариуцаад явах боломжийг бүрдүүлж өгөх ёстой гэж ингэж л үзэж шээ. 30 жил яваад ирсэн тогтолцоог өөрчлөхөд галын дэмжлэг гэдэг шиг улс төрийн дэмжлэг шаардлагатай ах. Засгийн газар дангаараа бид ингэж өөрчилчихё, сайд дарга нарыг оруулахгүй, асуудлыг ингэнэ гэд явахаар мэдээж улс төрийн маш олон асуудалтай нүүр тулах бах. Энэний шийдлийг жишээлбэл юу гэж? Нэгдүгээр нь яг хуу ерөнхий сайдын манлайлал их чухал байдаг. Ерөнхий сайдын хувьд бол яг энэ өөрчлөлт шинжилтийн төлөө бол маш өндөр манлайлалыг үзүүлж ажиллаж байгаа учраас тодорхой өөрчлөлт шинжилтийн ажил явахд нэгдүгээр төхөн байна. А хоёрдугаар дэрхвэрж байгаа намын дарга учраас одоо юу гэдэг нь парламенттайгаа ажиллах, парламентд сууж байгаа гишүүдтэй ойлголох, тэднийхээ дэмжлэгээ авах тал дээр бол үндсэндээ бол илүү хялбар байгаа гэж ингэж бол ойлгож болно. Нэгэсэндөө сая талбай дээр одоо 20 орчим 18 9 хоног жагссан ард иргэдийн жагсаалт цуглаанч хүртэл бас энэ өөрчлөлт шинжилтийг хийхэд одоо юу гэдгийг дэм тус болж байгаа байхгүй юу? А энийг хийхгүй гэж суух улс төрийн эр зориг гэдэг юм уу? Улс төрийн ихтгэл үнэлэлтэд байх нөхцөл бол их баг болж байна л гэж ойлгох хэрэгтэй. Харин бид энэ өөрчлөлт шинжилтийг яаж хурдтай хийж энэ ард иргэдийнхээ тавиад байгаа хэрэгцээ шаардлагыг богино хугацаанд хангахуу гэдэг дээр л гар нийлж зориг нэгдэж хурдтай ажиллах шаардлага руу орж ирнэ гэсэн. Тэгэхээр үндсэндээ бол магадгүй энэ өөрчлөлт шинжилтийн тохироо энэ цаг үед илүү бүрдчихж болзошгүй гэж бидний зүгээс харж байна. Нөгөө талаараа ард иргэдийн зүгээс бол энэ 30 жил буюу одоо шилжилтийн цаг хугацаа бол өнөөдрөө дуусгар болж тэгээ шин өөрчлөлттэй, шин тогтолцоотой, шин цаг үеилөө бид орох ёстой гэсэн шаардлагыг тавьж байна. Ялангуяа залуу үеийн зүгээс бол Монгол улсын төрийн тогтолцоог олон улсын төвшөнд бусад улсуудаа жишж штэ. Чин манайх шиг өнөөдөр яг ийм парламентын 76 буюу хэд цөөн гишүүнтэй. За ерөнхийлөгч тодорхой эрхэмдэлтэй, ерөнхий сайдын тодорхой эрхэмдэлтэй яг аль төвшөндөө хинэн манлайлал үзүүлж ажиллах вэ гэдгэн зарим талаар бас ойлгомжтой бус иймэрхүү тогтолцоо одоо цаашдаа явах юм уугүй юу гэдэг дээр хүртэл сая тэр жагсаал цуглаан хийж байгаа залуучууд нилээд одоо ярьж байна. Хоёрт нь одоо энгийн иргэдийн төлөөлөл парламентыг бүрдүүлэхэд яагаад бүрдүүлж оролцож чадахгүй байна вэ? Яагаад багш, эмч, нийгмийн зүтгэлтнүүд парламентд ороод суух нөхцөл боломж нь бүртэхгүй байгаад байгаа юм бэ? Яагаад та нар энийг 76-ын тоон дээр барьчаад илүү мөнгөтэй, илүү их мэдлэгтэй хүмүүс нь л дахин дахин ор цуугаад ах нөхцөлөө хадгалаад байгаа юм бэ гэдгээр хүртэл бидэн дээр шүүмжлэл өгч штэ. Тэгэхээр энийг бол одоо парламентийн зүгээс сая улсын хурлын дарга төрийн байгуулалтын байнгын ороо бол ард иргэдтэйгээ ер нь зөвшөлдсөн ёо. Энэ уур бүхэндлийн шалтгааныг тодорхойлё гэдэг зорилгоор 1 сарын 4-5-нд одоо 5 төрлийн хилцүүлгийг зохион байгуулах нь байна. 1 сарын 11-нээс эхлүүлээд бас 5-аас 6 өдөр үргэлжлэх одоо олон нийтийг хамруулсан сая талбай дээр жагсаа цугласан залуучууд иргэдийн төлөөллийг оролцуулсан том үндэсний хэмжээний чуулганыг хийх нь байна. Тэгээ эндээс энэ учир шалтгааныг тодорхойлоод зөв шийдэл олж чадах нүгүй юу гэж үзэх гэж байна. А хэрвээ тэндээс бид зөв шийдлийг олж чадах юм бол цаашдаа яаж ажиллах вэ гэдэг мэдээж ард иргэдийн дунд санал асуулгыг зохион байгуулж за тэгээд одоо парламентийн төвшөнд шийдвэрлэх арга замыг эрэлхийлж энэ нөхцөлөөс гарах ёстой болж байгаа. 30 жил яваад ирлээ. Үндсэн хууль маань маш тодорхой төвшөнд үүргээ гүйцэтгэлээ. Ахиад биднээсээ ард иргэдч тэр нийгэмч тэр шин шаардлагуудыг бий болгож олон улсын төвшөнд харьцуулсан харьцуултуудыг тавьж одоо шахаж шаарж гэнэ л гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр танай засгийн газраас 2023 онд эргэлт хийж чадах уугүй юу гэдгийг л харах үлдэж чинь гэж ойлгож байна. Үндсэндээ засгийн газрын өмнө тавьж байгаа зорилго бол ерөөсөөр бүх төвшөнд шинчилэл хийнэ л гэж зорж байгаа. Гэхдээ энэ шинчилгээг ард иргэдтэйгээ хамт тэдэнтэй зөв ойлгуулж манлайлж хийх ёстой. Парламентынхаа дэмжлэгийг авч асуудлыг зөв танилцуулж дэмжлэгээ авч шийдвэрлэх ёстой. Гагцхүү бидний зүгээс одоо энэ өөрчлөлт шинжилтийн зөвхөн ам ярианд төдийд биш бодит ажил дээр амьдрал дээр хэрэгждэг байхын төлөө хичээ ажиллана гэсэн үг. Тэр энийг хэрэгжүүлэхин тулд одоо бидний авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ чинь засгийн газар дотоод хяналт шалгалтын нэг жиг бий болгож байна. Засгийн газар
Монголоор Эрдэнэс Монголоор дамжуулж төрийн бодлого зөвлөлтийн газраараа дамжуулж энэ төрийн өмчийн салбарын шинжилгээг эхлүүлнэ. Хяналт хэрэгжүүлдэг газраараа дамжуулж төрийн захиргааны тодорхой шинжилгээг эхлүүлнэ. За үр дүнгээр нь цомхон төрийн алба бий болох нөхцөлтэй, чадвартай төрийн алба бий болох боломжтой. За энэний үр дүнгээр магадгүй төрд ажиллаж байгаа чадварлаг боловсон хүч нь цалин хангамжийн өвдөж бас боломжийн болохын суурин тавигдана л гэж бидний зүгээс тооцож байна. За баярлалаа. Монголын мэдээ сувг зочны ярилцлагын цагаа хүрглээ. Студид засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Амар Уйсгалан байлаа.